Тэр чинь бидэнд юу өгсөн? Муусан авилгачдыг л түрүүлсэн байх. Ардчилал чамд ядаж л авилгачдыг амныхаа зоргоор харааж дөхөх эрхийг өгсөн юм за. Тэр эрх чинь төрөхөөс л надад байсан юм заа юу? Йой, чамд орчин үеийн түүхийн талаар өчүүхэн ч мэдлэг алга аа жаахан юм унш за хингээ. Нана. Бисүү. Нанагийн өвөө намын даргаа ганц шүүмжлээд л шууд говь руу цөлөгдөж. Аав нь тэрнээс нь болж эсэргүүний хүүхэд гэж атлагдаад сургуулиасаа хөөгдөж ямар их зовж зүдэрснийг чи мэдэх үү? Худ худ, хэн наадахад чи итгэх юм? Итгэхийн аргагүй ч ердөө 30 жилийн өмнө монголчууд сансан бодсоноо чөлөөтэй илэрхийлэх эрхгүй байсан.